хууль бол хангалттай байгаа. Тэр нь хуулийг гаргахдаа бид нэгээд нэг тийм тунхын чанартай гаргаждаг гэдэг дээр нь би бол санал нээлдэг. Олон гишүүн шүүмжилдэг. Эс орон зай үлдээгээд тэр журмаар зохицуулах боломжийг гаргахгүй л тийм л хууль гаргах хэрэгтэй. Тэгээд энэ олон улсуудын гаргаж байгаа хуулиудыг ингээ харахаар бол одоо зузаан нэмгээр нь харьцуулахад ч ихсэд манайх бол тэнгэр газар шиг зөрүүтэй байгаа шүү дээ. Одоо зайлшгүй үйлчлэх тухай хуулийн дээр зөрчлийн тухай хууль гэдэг бүрэг олон гишүүн ярьлаа, хууль зүйн байнгын хоронд дарга ярьлаа. Би энэ төрийн хэл шалгалтын тухай хуульд өөрчлөлт оруулах зарчмаар одоо сайн зураг дарга сайн мэдчихэ. Зөрчлийн тухай хууль сануулгах заалт оруулаа гэдэг хууль өргөн барьцсан байгаа. Тэгээд засгийн хуулийг л яриад тахын гишүүнчийн хуулиас санаачлан өргөн барьцсан шүү дээ. 1000 төгрөг болгоё гэдэг сандыг би ажлын хэсэг дээр 2000-ыг 1000 болгоё гэж одоо би жижигдүүлэн байж санал хураалгаж 1000 төгрөг болгосон. Намаг бүр танхимаараа бараг одоо өөрийгөө хамгаалах гэж чинь гэдэг байдлаар шүн өдөргүй бараг телевизээр намаг муулсан. Тэ. Зөрчлийн тухай хууль бол амьдралаар одоо шалгагдаад сануулгах заалт орох нь одоо амьдралаар шалгагдаж байгаа. Яг амьдралын шалгуураар одоо энэ хууль чинь болохгүй байна гэд. Тухайн үед 16 онд одоо би бараг энэ танхимд ганцаарцсан да. Өөрөө бараг баахан сэтгүүлчнэр сууж хагаад намайг муулсан. Хевлэрч муулсан, телевизэрч муулсан. Тэгээ яг уу би яг уу тэрийг нэг одоо нэг одоо мондөг гэдээр яриад байгаа юм биш. Тэгэхээр би өргөн хууль өргөн барьсан байгаа. Зөрчлийн тухайн хуульд сануулгах заалт оруулах төрийн хэл шалгалтын тухайн хууль гэдэг. Тухайн үед одоо хүмүүс юу ярьж ирснийг сайн санаж байгаа байлгүй дээ. Би одоо нэрлээд одоо хэрэггүй байлгүй гэж бодож шүү дээ. Тэр бол хэрэггүй баха. Тэгээ одоо бидний хүлээж байгаа хуулиуд бол зөвшөөрлийн тухай хууль байна. За одоо бизнес эрхлэгчдийн эрх ашигыг хамгаалах тухай хууль гэдэг одоо зарим гүшүүд бас санаачлаад явж байгаа хуулиуд байна. Төрийн хяналт шалгалтын тухай хуулинд өөрчлөлт оруулах гэдэг. Би нэг зарчмыг хэлэх гээд байгаа. Энэ нь бол хуулийг бол ерөнхийдөө тийм журам гаргах бодол боломжгүй болтсон тийм процессын хуулийг процесс тал руу нь ингэж сайн. Тэгвэл манайхан чинь ер нь хууль гаргах дээр тийм дарга томилох гэдэг юм уу? Эсвэл нэг альбом тушаалын ингээд нэг хин гэдэг хүнд хариуцуулахын гэдэг талаагаа л ингээд хараас сурцсан байгаа байхгүй. Уул нь бол тэр ажлыг яаж хийх юм? Яаж ажил ямар нэгэн цоорхоогүй болгох юм гэдэг талаар хууль руу анхаардаг байх хэрэгтэй. Хууль зүйн яамных ялангуяа эн чи өөрөө сая зөрчлийн тухай хуульд сануулгах заалт оруулдаагүй чинь л одоо засгийн газар санаачилсан шүү дээ. Тэгээ одоо өөртөө бидний алдаа байна гэдээ дахиад оруулж ирэх гэж байгаа. Тэгсэн мөрлөө гишүүдийн асуултанд хариулахдаа санаачлах гэдэг нь шүү дээ. Чи юу яриад байгаа юм бэ гэсэн байдлаар болов л доо. Одоо энэ сууж байгаа бүх хүмүүс ажлын хэсэгт байсан шүү дээ. Их хурлын гишүүд дотор зөндөө байгаа. Тэгээ өөртөө амьдралын шалгуураар ийм одоо алдаа гаргачаа. Тэгээд одоо гişүүдийг бол юу яриад байгаа юм бид гэж штэ ингэж штэ гэдэг. Эрийг болов та. Би энэ чи хажуунаас нараа дуугаа сууж чадахгүй байна. Уул нь үг хэлээ гэж бодоогүй. Баярлалаа.